Анх академич Хүрэлбаатар 3 хүний бүрэлдэхүүнтэй байгуулж байсан тус групп өнөөдөр 13 охин компани 1200 гаруй ажилтантай аж ахуй нэгж болжээ. Мөн Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас зохион байгуулдаг топ 100 аж ахуйн нэгжийн эхний тавьд сүүлийн жилүүдэд шалгарч байна. Ойн баярын хүрээнд Моносын Экспо 2015, Эмзэн салбарын олон улсын эрдэм шинжилгээний хурал, харилцагчдын талархлын баяр, иргэдэд зориулсан үнэ төлбөргүй үзлэг оношилгоо, сургалт зэргийг зохион байгуулна. Хааштай олон төрлийн, ялангуяа монголчуудын дунд элбэг байдаг өвчнөөс сэргийлэх, өвчнийг анагаах юм юмнууд, жишээлбэл элгэний өвчлөл манай байдаг штэ. Тэгэхээр элгэний өвчлөлийг анагаах, тэрний эсрэг жишээлбэл юм хийх гэж байна. Энэ үеэр МОС-ын гадны харилцагч болох нийт 25 орны 100-аад гаруй гадны зочид төлөөлөгчид маань одоо Монгол улсад айчлан ирж бидэнтэй хамтран бас энэ баяр дээр маань баяр болж те бидэнтэй хамтран баярлахаар төлөвлөж байгаа юм аа. Эмийн үйлдвэрлэлийн хувьд Читамон, Салимон, хлорфенамин гэх мэт олон эм бүтээснээс бүүр хамгаалах нефромон бэлдмэл нь Оросын Холбооны улсад худалдаалагдаж эхэлжээ. Тус групп өөрсдийн эрдэм шинжилгээний хүрээлэнд 60 гаруй нэр төрлийн эм бүтээгээд байна. Мөн 40 гаруй нэр төрлийн шинэ эм судалгааны явцдаа байгаа юм а.